Арамын сонсогчдоо өнөөдрийнхөө гайхамшигт ном нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид шинэ сарын эхэндээ шинэ зочинтойгоор автдаг бат өнөөдөр шинэ зочин маань студид алхид ирсэн байна. Тэгэхээр зочинтойгоо танилцъя. Сайн байна уу? Сайн байна уу Арамын? За сайн явж ирв үү? Манай сонсогчдод өөрийгөө танилцуулж өгөхгүй. Сайн явж ирлээ. Намайг Хэрлэн Нагалаг гэдэг. Тэгээ өнөөдөр та бүхэндээ сонсогчтойгоо ингээ уулзгалсандаа маш их баяртай байна. За маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн бас нэвтрүүлэг маань сонирхолтой явагдахаар байгаа. Би нэвтрүүлгийнхээ өмнө жоохон ярилцахад би бас бошоохон өшөө юм сонсох юмсан гэж бодож байлаа. За тэгээ Хэрлэн мань хэкэ гэж дууддаг тий хоёлаа гоё хэкэ намайг жагаа гэж дуудаж болно. Бас нэвтрүүлгээр үдчихэж байгаа хүмүүс маань ч гэсэн жагаа хэкэ бас комент явуулж болно. Тэг хамтдаа номын тухай ярилцаад бас зөвлөдөг ч юм уу өөрийнхөө санал бодлыг чөлөөтэй илэрхийлээд нэвтрүүлэг өнгөрүүл явуулъя. За хэкэ маань хизэнээс номонд дуртай болсон бэ? Миний хувьд бол хүүхэд байхасаа ном уншиж эхэлсэн. Гэхдээ нөгөө одоо маш их уншдаг хүмүүс одоо хүртэл маш их уншдаг хүмүүсийн хажууд бол бага уншдаг. Огт уншдаг хүмүүсийн хажууд бол уншдагтаа ороод тэгэл алтан дундж барайл явж байна. За алтан дундж гэх юм бол за сард хэдэн ном уншиж байна? Асууж болох уу? Би одоо нөгөө The Book Cafe гэж мэдхүү. Тэрний нөгөө нэг авраг уншигч 2018 гэдэг төсөлд оролцож байгаа би. Тэгээд тэр нь болохоор 3 сарын хугацаанд 12 ном уншдаг. Тэгээд тэрнийхээ дагуу тэмдэглэл хөтэлдэг. Хөтөлснөө би 3 сар тутамдаа нэг удаа файлаар явуулж хянуулдаг. Тэгээд одоогоор бол яг 2 дахь сартаа явж байна. Тэгээд сард багцаа багаар отоход бол 4-5 ном уншдаг. Тэгэхдээ тэр нэг цаанаасаа заагдсан зохиолууд байгаа учраас тэгээд 3 ном бол заавал гурвангийн уншиж тэмдэглэл явах хэрэгтэй учраас бас нэг ширхэг номноос илүү гурвангийн зэрэг унших. Тийм бай тий. Тэгээд маш их цаг ордог тэгээд. Тэгэхдээ чадлахаараа тэгэл уншаал явж байна да. Надаас аюу гой санагдаж байна. Өнөөдрийн бас романы хувьд нэлээ их ярих юмтай байгаа. За тэгвэл ер нь яг зөвхөн роман гэлэхгүйгээр ямар төрлийн номнуудыг унших дуртай вэ? Одоо өнөөдөр бол яг зорилго тавиад номнууд уншиж байгааг нэг нь энэ уруу биш тий. Тий. Ерөнхийдөө би нэг юм сэтгэл зүйн хүний нэг сэтгэл зүйд нөлөөлсөн хүний ахуй амьдралд нөлөөлж чадах үст тийм зохиол дуртай. Тэгээ бас Монголынхоо түүхийг бас сонирхож унших дуртай. За тэгвэл өнөөдөр яг хүмүүст одоо видеоноос тий харсан бах. Тэгээ хоёлаас хэллээ шүү дээ тий нэвтрүүлгээхэд яг яагаад энэ номыг сонговоо тухаас ярилцъя. Өнөөдөр Швейцарын зохиолч нь яруу найрагч жүжигний зохиолч нь Агата Кристоф гэдэг зохиолчийн нотлогоо авчлаараа эхний зохиол нь бол Том дэвтэр нотлогоо 3 дахь худал гэсэн юм гурамсан романы тухай ярих гэж өнөөдөр хүрэлцэж ирсэн байгаа. За тэгвэл эхний номноос эхлээд ярилцгааг гурамсан гэхээр гурлаа өөр агуулгатай. Ерөнхий доторх агуулга нь бол ижил. Гэхдээ нэг өөр зүйлийг илэрхийлсэн тийм романууд байгаа. Тэгээд энэ ном маань орчуулгын зохиол. Орчуулгын зохиол манай ерөнхийдөө миний бодлоор манай Монгол улсад ч юм уу тийм орчуулгын зохиолуудыг хүмүүс их таашаадгүй ч юм уу. Тэгээд бестселлерт орлоо гэхэд багж ордог ч юм уу тийм би тэгж боддتي. Гэхдээ миний л бодол л доо. Тэгээд гэтэл энэ зохиол Франц хэлнээс орчуулсан энэ болортой гэдэг чинь энэ гурамсан роман үнэхээр уншигчдыг байлдан дагуулж чадсан тийм зохиол байсан. Тийм учраас өнөөдөр энийг сонгож ярих гэж бодож бараг сарын өмнөөс ярилцаж ирсэн байна. Миний хувьд 6 сараас нэлээд хүлээсэн. 5 сар нэлээд сонирхолтой ном байсан л да. Тэгсэн ч гэсэн 6 сар тэкэн маань хийн гэж хэлсэн чинь тэрнээс хойш яг хүлээж эхэлсэн байгаа. Бас номын хувьд юм байна. Зохиолчийн тухаас танилцуулж өгөөч. Бас яг бестселлер болсон гэдэг нь болортой ч маш сайн орчуулсан тийм. Хүмүүсийн зүрх сэтгэлд наалттай л нөгөө хөрсөнд нь буутал яг орчуулж чадсан учраас энэ гоё ном тэр чигээрээ монгол хэл дээрээ буусан байхаа гэж бодож байна. Тийм. Энэ Агата Кристоф болохоор үнэхээр тийм мундаг эмэгтэй байсан юм лээ. Тэр Швейцарын зохиолч, тэгээ яруу найрагч жүжигний зохиолч байсан. Тэгээд тийм 35 онд Унгар улсад төрөөд тэндээ болохоор улс төрийн тийм өмнөний үеэр нөхөртэйгөө хүүхдтэйгээ хамт дөрвж өөр газар очиж буюу Швейцарт очиж
амьдэрсэн юм байлаа. Тэгээ тэнд амьдэрж явах хугацаанд энэ хүү романыг бичсэн. Тэгэхдээ энэ Гурамсан романых нь нэгдүгээр дэвтэр буюу энэ том дэвтэрний зохиолчиг үнэхээр их алдар нэрд те хүргэж чадсан зохиол гэдэг юм байлаа. Тэгээд энэ гурван зохиолоороо бас маш олон юм шагналууд авсан юм байлаа. Тэгээд зохиолч маань болохоор 1995-аас 2011 оны амьдэрсэн байгаа. Тэгэхээр бидний эргээ цаахан бол ер нь хайрцан бүр айхтар дээр үеийн зохиолчдыг бодволаас зохиолчийн тухай асуудлыг бол боломжтой. Өшөө бас яг энэ зохиолцоод өшөө олон гойгоо зохиол бичсэн байх боломжтой байна тий. Бас орчуулагчийн тухай танилцуулж байна. Энэ орчуулагч ихч болохоор энэ би нэгчтэй зүгээр л номоор холбогдож бас танилцж ирсэн. Тэгээд Болортой гэдэг нэгч Швейцарын Женев хотод нөхөр хүүхдийнхээ хамт амьдардаг юм байлаа. Тэгээд энэ Гурамсан романыг орчуулж бидэнд хүргэснээр өнөөдөр бид энэ дэлхийн алдартай зохиолыг уншаад тэгээд шимтээд хоорондоо өнөөдөр ингээ ярилцаа сууж ин гэдэг маань бас маш их азтай юм да. Айгуу гоё тийм. Тэгээд ном авсан бас нэг гоё байгаа шүү дээ. Болох бол би сонсон болохоор яагаад бас ингэж болохгүй гэж бид нар нөгөө зохиолч болоод орчуулагч нартай ингээ холбоотой юм илүү тэр номын талаа сонсох боломжтой. Би нөгөө нэг том дэвтэр тэгээд дараа нотлохоог уншичаад би өөрөө нэг юм жижиг пэйж ажилуулдаг. Би номон дурлагч гэж бич. Тэгээд тэрэн дээр номын тэмдэглэлээ бичсэн байсан. Тэгээд Болортой ихч орж ирээд бид хоёр фэйсбүүкээр найз болоод дараа нь тэгээд жаватаа уулзчаад би Болортой ихч рүү мессеж хийсэн. Би таны ингээд орчуулсан энэ гурван романыг чи ингээд ярьж болох уу? Энэ романы тухай ингээд ярилцаж болох уу гэдгсэн чинь маш уриалгахнаар хөөе тэгэлгүй яах вэ миний дүү гэж тэгчээд би нөгөө 3 дахь худал гээд 3 дугаар романыг уншаагүй байсан. Тэгээд мэд 3 дахь ном уншсан юм уу гэдэг юм. Уншаагүй ярина жоох амжаагүй байна. Бас худалдаж авчиж амжаагүй байна гэдгсэн чинь өө тэгвэл их чинь маргааш чам руу шуудангаар явуулаад тэгээ гэрийн хаягийг явуулчих. Тэгээ надаа энэ 3 дахь худал гэдэг роман надад бэлгэнд ирсэн. Тэгээд энэ нэвтрүүлгийн далмаар Болортой ихчдээс хэрвээ сонсч байвал маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгэл яах вэ? Сонсож байгаа гэж найдаж байна. Багдгүй сонсоогүй бол Хикэманаас дамжуулаад сонсгох хаа линк өгөхаа гэж бодож байна. Тэгээд Болортой ихчийн нэг тойрын ингээд нэг уулз зүгээр яриа маань олон солонгосоор тотхгүй бас олон гадаадд байгаа монголчуудын нэвтрүүлэг хүрж байгаа. Тэгэхээр өнөөдөр маш одоо гоё цаг болно гэж бодож байна. Өөр Болортой ихчийн тухай би өөрөө бас нөгөө хинтийг байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь манай Болортой ихч бас хинтийг байна. Тийм манай болцсон уу? Тийм манай болцсон. Тэгээд үнэхээр юм надад энэ ихч бол маш их таалагддаг. Яг нэг хайрцаглагдаагүй юм шиг тийм чөлөөтэй сэтгэдэг. Тийм юм шиг санагдсан. Тэгээд яг би биний харж уулзаагүй ч гэсэн тий. Тэгээд үнэхээр ийм гоё зохиолыг орчуу юм бид нарт тий. Энэ нэлээ одоо том дэвтэр чинь болохоор 86 онд гарсан зохиол юм байна. 1986 онд тэгээд нотлогоо нь 1988 онд гараад 3 дахь худал нь 1992 онд гарсан зохиол. Гэхэд одоо бид нэг жимээр 20 жилийн дараа уншиж штэ тий. Тийм бастай. Тэгэхэд энэ солонгост идэх хүмүүс бол яг тэр үед нь ингээд орчуулад ингээд дараа шууд орчуулагдаад уншиж ирсэн хүмүүсээс байдаг юм билээ. Оо солонгос хэл дээр юм. Энэ ном болохоор юм дэлхийн 40 гаруй хэл дээр орчуулагдаж хэвлэгдэж гарсан юм байлээ. Зүгээр 20 жилийн дараа ч гэсэн өөр магадгүй. Яг бас нэг ороод ингээ уншиж байгаа нь азлаа тийм. Өөрийнхөө хэлтэй номыг уншиж аягүй гоё штэ. За тэгвэл номынхаа тухай бас зохиолч болон орчуулагчийн тухай ярилцлаа. Тэгэхээр ер нь энэ гурван номын яг онцлогийг илүү яг танилцуулж өгвөл дөө. Унших уу, байх уу, яах уу гэж байгаа хүмүүс асууж байгаа тийм. Одоо унштал яриа л да. Тий. Энэ ном маань ерөөсөн юм маш энгийн ном. Харахад юм жижигхэн цүнхлээд аваад явахад авсаархан тэгээд юм маш энгийн хэллэгээр бичигдсэн ном. Нэг уншигтаал гэдэг шүү дээ. Уншигтаал гэдэг зүгээр хүнийг дагуулаад уншаад байдаг шүү дээ. Тийм ерөөсөн юм утга уянгийн тий эсвэл нэг энэ дотор бичигдсэн дөрүүдээ энэ сайн хүн шүү, энэ үнэхээр ёстой муу хүн шүү гэж ямар ч тийм тодорхойлт өгөөгүй энгийн зохиол тэгсэн мөртлөө энгийн юм бүхэн агуу байдаг гэдэг шиг цаагаараа маш их зүйлийг бодуулсан тийм зохиол. Тэгээд бүхнийг яг ингээд юм тоочоод байгаа юм шиг мөртлөө тэгээд давхар ямар нэг санааг заавал ингээд хамтд нь илтгэж байгаа. Тэгж бичигдсэн. Тэгээд яг ингээд уншингууд ямар ойлгомжтой бичигдсэн мөртлөө өгүүлбэр төгсөнгөт хүнийг бас эргэлзүүлж чадвалж байгаа. Эргэлзүүлчээд ингээд янз бүрийн мэдрэмж надад бас төрүүлж байгаа.
янз бүрийн мэдрэмж надад төрүүлж байна. Асуулт гарч ирээ. Энэ одоо зөв юм болов. Тэгээ ямар нэг таамаглал тавих гэхээр дараагийн өгүүлбэр тэр таамаглалын маань ерөөсөө ор тасгүй алга болгочих. Наач биш юм аа. Тий биш байсан юм аа гэд. Тэгээ бүр гайхаад ингэж тийм хүнийг нэг гайхшруулсан тийм нэг гоёор хэлэхэд юм маш гоё талаас нь хэлэхэд бол тийм сонин зохиол үнэндээ. Яг утга агуулгын хувьд бол жоохон тийм хүнд хэлбэрийн л зохиол. Яг нэг гинт юу санаж байлаа драма ч юм уу. Яг нэг гоё учир нь олгож идэл та гэж дуусчихсан. Нэг солонгосын нэг дараа мод шиг санагдаад. Нэг тиймэрхүү юмнууд юу болох юм бас байна штэ. Байна яг тэгдэг. Тэгээ хүний яг тухайн үед нэг юм сонин байдалд оруулдаг тий. Яг нэг итгэмээр ч юм шиг, итгэмээргүй ч юм шиг болгочихдаг. Тийм ч юм шиг, тэр ч юм шиг. Одоо мөн ч юм шиг, биш ч юм шиг болгочихдаг. Тийм зохиол. За тэгвэл юу нэг өөр өөр ингэсэн онцгой 3 ном байгаа юм байна. Үйл явдлууд нь ч гэсэн өөр өөр юм байна тий жаахан. Тий. Одоо том дэвтэр буюу 1-р дэвтрийн тухай ингэ тавьж ярилцлаа. Энэ болохоор эхлээд нөгөө Клаус Лукас гэдэг юм хоёр ихэр хөвгүүд байгаа. Тэгээд тэр дайны хүнд хэцүү цагт нөгөө нэг хотод дайн гарсан учраас ээж нь олон жилийн тамраг тасарсан ч гэсэн өөрийнхөө төрсөн ээж дээр хоёр ихэр хүүхдээ аваачиж үлдээж байгаа тухай гардаг. Тэгээд хоёр хүүхдийн тэр эмээ нь бол тийм маш юм хахир хатуу, харамч, нарийн тэгээд бас юм заваан суудаг тийм эмгэн байгаа. Тэгээд тэр эмгэн дээр хүүхдүүдээ үлдээчихэд ээж нь өөрөө буцаад эргээ явчихдаг. Тэгээд яг тэр одоо дайны үеийн үнэхээр хүнд хэцүү гэж бид нар ярьдаг боловч бид нар тэр хүнд хэцүүг нь мэдрээгүй шүү дээ. Энэ том дэвтрийг унших юм бол яг тэрийг бол үнэхээр мэдэрнэ. Дайны үеийн тэр хүнд хэцүү цаг тий. Тэгээ янз бүрийн хоолгүй, үлэн зэлмэн цаг үе. Дээрээс нь цэргүүдийн хоорондоо харилцаа. Нөгөө нэг мэдээж дайн болж байгаа учраас тэнд охид эмэгтэйчүүдийг хүчрхийлж байгаа тий. Бүр яана энэ одоо ямар заваа юм бичсэн бэ гэж би бүр бодох надад тийм бүр хуудас хүртэл байсан. Тийм тэгээд хоёр хөвгүүд болохоор тэр хүнд хэцүү цагийг туулахын тулд өөрсдөө янз бүрийн арга замаар тэр хүнд хэцүү цагт нь тасгаж янз бүрийн сорилт өөрсдөө тавьж тийм хэрцгий аргаар ерөөхдөө тийм маш хэрцгий аргаар өөрсдөө боловсруулж байгаа. Нэг бас хатуу. Тий. Эмээ нь болохоор байнга л нөгөө нэг муха харааж загнадаг. Та ямар гүлгэнүүд минь гээл загнадаг. Гэтэл нөгөө нэг эцэг эхийнхээ хайрын дунд миний сайхан нархнууд минь, миний хоёр хайртууд минь гэж өссөн хөвгүүд яг тэр үед нөгөө нэг өвгөнд нь тасаж амьдрахад маш хэцүү байсан учраас өөрсдөө тийм маш хэрцгий байдлаар хүмүүжүүлж байгаа. Тэгээд тэр хэрхэн өөрсдөө тэр боловсруулж хүмүүжүүлж байгаа тухайгаа бас нэг тийм хүмүүжлийн ажлын тухай гэдэг нэг дэвтэртэй өөрсдөө бичдэг. Тийм ийм сэргэлэн хоёр хүүгийн бага насныхын тухай бол 1-р дэвтэр дээр том дэвтэр дээр нь бол бичсэн байгаа. Өдрийн тэмдэглэл бичиж байгаа юм шиг л гэсэн үг одоо саяны. Тий, өдрийн тэмдэглэл бичиж байгаа гэсэн хэдий боловч ерөнхийдөө өдрийн тэмдэглэл гэсэн хэдий боловч ямар ч он саргүй жилгүй. Тэгсийг нөгөө бичих юм авч яваа тий. Маш тийм сэргэлэн хоёр хүүгийн тухай. Энэ хоёр хүүхэд хэд орчим наснда эмээ дээр очиж байна? За 10 орчим наснда юм уу да. Тэгээ нэлээд жаахан. Тий, жоохон хүүхдүүд бүр бас хэцүү байна тий. Тэгээ маш хэрсүү тэгж би бинийгаа бүр одоо нэг ингэж би бинийгаа хүмүүжүүлж байгаа. Хүнээс ингэж муухай үг сонсож сураа гээд байнга нэг эцэг эхээсээ гоё үг сонсож өссөн хүмүүс чинь муухай үг сонсож сураа гээд би бинийгаа харааж өгч. Янз бүрээр хараа нөө ямар муухай юм бичсэн бэ тэгж хараагаан дараа нь гээд хүнд хэцүү цаг үед одоо тий хүнд зодуулж цохиулж байгаа бас ийм хэсэг гарахад хоёулаа одоо ингэж хүнд зодуулж сураа гээд би бинийгээ тий хүнээ тийм гар даад сураа цохиурын амд даад сураа гэсэн тий би бинийгаа зодож цохиж хуурамч харуухаан алдад гэд маш юм хэрцгий янз бүрийн юмыг боловсруулж өөрсдөө хүмүүжүүлж байгаа тухай 1-р дэвтэр дээр гардаг. 1-р дэвтэрний хамгийн одоо сэтгэлийн хөдлөгсөн хөөх гэсэн зүйл юу байсан бэ? 1-р дэвтэр бол ерөөхдөө тийм ингээл урсаал явцсан. Тийм 1-2 дугаар дэвтэр урсаад л явцсан. Ер нь бас хамгийн зузаан талдаа байж магадгүй дэвтэр юм шиг шүү дээ. Тий. Тэгээ 1-2 дугаар дэвтэр бол миний хувьд бол ерөөхдөө зүгээр л урсаад явцсан. 1-р дэвтэр өө тийм үү энэ ямар амар юм бэ ч юм уу те.
яа нэг юм бас байдаг юм уу ч юм уу. Эсвэл одоо энэ дээр гард нэг сэтэрхий уруулт гэдэг охин тэг нохойтой янз бүрийн тийм муухай үйл идэг ч юм уу те. Ямар муухай юм бичсэн бэ гэд би бүр ганцаараа тэгээ яриа явж исэн ч үе байгаа. Тэгээд бүр илүү ихийг тэгээ яг өөрөө л уншиж мэдэрнэ. Нэг миний ярьж байгаа яриа нэг өөрөө нэг хүн уншаад үзэхээр бас нэг тухайн үед өөр нэг мэдрэмж төрдөг ш тийм ээ. Окей. За. Том дэвтрийн тухайд бол юм байна. Дараа нь нотлохоо болохоор 2 дугаар дэвтэр байгаа. Тэгээд нотлохоо гэдэг нэр нь бас сонирхолтой байгаад би анх нэрийг сонсчод бас юуг нотлох гээд байгаа юм бол тоо гэл бодож ирсэн. Нэгдүгээр дэвтэр болохоор үйл явдал нь ингээд ил юм шиг мөртлөө маш их юм нууцлаг зохиол юм шиг байгаа. Тэгээд Клаус нь болохоор хилд аваад явчихдээ. Хилд аваад. Тэгээд Лукас нөгөө эмээ насараад тэгээ хуучин байшинд нь үлд. Тэгээд одоо ерөөхдөө нотлохоон дээр бол Лукасын тухай илүү гардаг. Тэгээд яаж тэр хүнд хэцүү цагт ганцаараа те нөгөө яг манай монголчууд чинь тэгж ярьдаг шүү дээ. Ихэр хүмүүс хүүгээрээ юм холбоотой сэтгэл зүгээрээ бүх юмараа юм холбоотой байдаг. Тэгээ би бинийгаа яаж санаж байгаа тухайгаа өөрөө бас тэр тэмдэглэлийн дэвтэртээ бас бичдэг байгаа. Тэгээд Лукас байшиндаа үлдээд тэгээд мэдээж ганцаараа хэцүү. Тэгээд тэр тухай хажууд нь ямар хүмүүс байгаа тухай бичдэг. Тэгээд нэг ганцаараа амьдраад маш их хэцүү цагийг бас ингээд туулсан учраас Матиас гэдэг нэг жоохон хүүхэдтэй нэг юм хүүхэнтэй хамт амьдарч эхэлтий. Тэгээ гэтэл нөгөө хүүхэн юм залуухан учраас нөгөө хүүхдээ хаяа явчихдаг. Тэгээ хүүхэд нь ихийгээ санаад тийм болохоор нөгөө хүүхэд нь бас ингээм амиа хорлолчтой. Энэ зохиол ер нь тийм гинтийн амар шигтэй гэж хэлэхэд тийм хүнд юм дур их дүүрэн үйл явдлаар их дүүрэн зохиолууд тэгээд намайг ингээл байж гал гинт гайхшруулт яанаа гэл тэгтэл бүр янз бүр л болгож байгаа юм чинь тэгээд тэгээ нөгөө нэг тийм хайраар дутаж өссөн хүмүүсийн л тухай гарч байгаа. Тийм. Хоёр дээр өөр ярих юм юу явуулаа? Энэ дээр болохоор энэ Лукас одоо нэг ганцаараа амьдарч байгаа нэг хүүхэнтэй ингээм хамт амьдардаг гэдэг чинь тэгээд ээж нь хаяа явчихсан. Тэгээд Калара нөгөө нэг хүүхдээ хаяа явцсан. Гэтэл нөгөө хүүхэд нь хайраар дутагдчих чадахгүй маань гэдэг амиа хорлцсон. Яагаад амиа хорлохыг илүүд үзэж чинь гэхээр тийм нөгөө нэг хайраар дутаж өссөн хүмүүс болохоор би хизээ ингэж хаягдах болдоо гэж ч юм уу тэгэж байнга бодож идэг гинэ. Тэгээд тийм болохоор тэгэж бодож өөрийнхөө сэтгэлийг маш их шаналнд байжсэн оронд бол өгсөн дээр гэж бодоод тэр сонголт нь хялбар санагдаад тэгээд эргээд л нөгөө Лукас маань ганцаараа үлдчихэж байгаа юм л та. Тэгэхдээ би нотлохоог уншаад хамгийн сүүлд юу гэж төрсөн бэхээр энд ер нь юм хоёр хүний тухай гараад байгаа мó эсвэл нэг хүний тухай гараад байгаа мó гэдэг надад тийм эргэлзээг үлдээчихэд төгссөн. Энэ одоо нэг хүн бичээд байна уу? Хоёр хүн бичээд байна уу? Ихэр гэдэг нь худлаач юм шиг те. Энэ зохиолч намаадаар ингэж юм даажигнаад байгаа юм да ч юм уу. Нэг тиймэрхүү сэтгэл үлдээсэн. Тэгээд энийг би тэр үед ерөөс юм 3 роман гэж мэдээгүй. Тэгээд ингээл дуусчт юм байна гэж бодод ямар сони юм бэ гэд би бодоод тэгээ байжсэн чинь 3 дахь худал 3 дахь роман гарсан тэгээд. Тэгээ яг энэ 3 дахь худал гэдэг юм худал гэдэг нэрэнд яг жинхэнэ бүх үннийг бичсэн роман буюу энэ 3-аас надад хамгийн их таалагдсан 3 дахь худал гэсэн. Тэгээд би өнөөдөр энэ 3 дахь худал гэдгийнхэн тухай бүр маш их илүү дэлгэрүүлж ярихыг бас хүсэж байна. Окей. За тэгвэл 3 дахь худал дээр бас эвгүй маа тий 3 дахь худал дээр ингэж бүгдийг худлаач юм яриад байгаа. Яг худлаач юм шиг. Тэгсэн мөртлөө энэ худлаа гэдгийнхаа цаана бүх үнэн нуугдсан байгаа. За тэгвэл 3 дахь ном руугаа арья. Үүний саналт дээр бас эвгүй болж шүү дээ. Хаалт цаг жоох өнгөрсөн ч гэсэн яг хойлоо ярий гэж бодсон зүйл яриад байгаа тий. За тийм. Тэгээ энэ 3 дахь худал гэдэг романыг энэ маань маш юм жижигхэн авсаархан ерөөсөө л нэг уншихад нэг романыг уншихад нэг ихтэл нэг 3 цаг тий 1.5-аас 2 цаг шаардлагдан. Тийм болохоор та бүхэн хэрэг уншаагүй байвал олж уншаарай гэж бас хэлмээр байна. Тэг хүмүүс роман гэхэр чин дээр үнэ зузаан том гэсэн мэдрэмж олдгоо авч болох тий. Тийм болохоор энийг олж уншаарай гэж хэлмээр байна. Тэгээд энийг би 3 дахь худлыг уншаад надад ямар сэтгэл төрсөн гэхээр би нэг тийм сонин бүр нэг ингэж
хүнд юм хэлж чадахгүй болохоор нэг цээжинд нэг юм харж чулуу байгаа юм шиг энд нэг ингээ юм яваад байдаг штэ. Би яг тийм байдалд ороод үлдсэн. Ягаад гэх юм бол одоо нэгдүгээр дэвтэр, том дэвтэр, нотлохоо хоёр дээр бичигдсэн юмс бүхэн худлаа байжээ. Худлаа байжээ тий. Зүгээр л хин нэгнээс хайрыг нэхэж хайр өссөн учраас миний хажууд хин нэгэн байгаасаа гэж өссөн учраас зүгээр тэрийг бичижээ, санаанаасаа зохиож бичсэн байжээ. Гэхдээ ийм үйл явдал болсон уу гэвэл ихтэй болсон. Ийм хүмүүс тэр тухайн цаг үед байсан уу гэх юм бол байсан. Тийм үе тухай бичсэн. Тэгээд 3 дахь худлыг уншиж ич энэ бүхний яг гогцон тайлагдаж үнэн гарч ирсэн. Тэгээд худлын цаана нуугдсан үнэн нь ерөөсөө юу байсан гэхээр мэдээж юм 2 ихэр хүүхэд амьдарч исэн. Тэгээд ээжтэйгээ эцэг эхтэйгээ халуун дулаан гэр бүлтэйгээ ингээд маш сайхан амьдарч итэл нөгөө хин нэгний нэг тийм илүү хайр гэж байдаг ч та одоо манайхаар нууц амраг те илүү хайраас болоод энэ гэр бүл нурж унжаа тухай. Тэгээд эцэг нь аав нь нэг өөр хүүхэнд хайртай болоод бүр дундаасаа хүүхэдтэй болчихсон. Тэгээд дундаасаа хүүхэдтэй болчихсон учраас их нэртэй ингээд өргөжлөж би чамтай амьдарч чадахгүй ингээд салъя тэ бидний амьдрал ингээд энэ хүрээл зогсох хэрэгтэй байна. Яг тийм дайны цаг үед тийм үг сонссон эмэгтэй хүн ер нь тийм үг сонсох тийм мэдрэмж авсан эмэгтэй хүн маш хэцүү байдаг бах тэ. Тэ хүлээж авах тий тухайн үе мэдрэмж нь бас нэг таатай басал мэдрэмж байгаа. Тэгээд тийм зүйлээс болоод нөгөө ихнэр нь нөхрөө удчихдаг. Тэгээд яг тэр доороо нөхөр нь нас бараад гэтэл нөгөө сум алдаад 2 ихэр хүүгийнхаа нэг нь бас хөлөнд нь гэмтээч. Тэгээд хөлөнд нь гэмтээгээд нөгөө эмэгтэй маань галзуураад галзуугийн эмнэлэгт очино. Өөрөө тэндээ шоконд ороод галзуугийн эмнэлэгт очсон. Тэгэнгүүт 2 ихэр хүүгийн маань нэг нь болохоор нөгөө нэг эмнэлэг рүү явцсан, нэг нь гэртээ ганцаараа үлдсэн. Ингээд тэдний гэр бүл яасан гэхээр хин нэг тийм илүү хайраас болоод юу ч биш болчихсон. Гэр бүл биш болчихсон. Тэ? Гэтэл нөгөө гэртээ ганцаараа үлдсэн хүүгийн яаж юм гэхээр нөгөө аавах нь тэгж хамт амьдрахыг хүсээд байсан эмэгтэй нөгөө нэг гэртээ үлдсэн хүүгийн авч өсгөөд гэртээ хамт өөрийнхөө нөгөө ааваас нь юу гэж ярих юм бэ нэг одоо аавтай нь одоо муухагаар ярил явуулсан нөгөө хүүхдийг дундаас гарсан охинтойгоо ингэж хамт амьдрууллаад гэтэл нөгөө охин нь том болоод нөгөө нэг хамт амьдарч байсан ахтаа бас хайр сэтгэлтэй болчтой. Тэгээ унших юм бол үнэхээр сонирхолтой. Гэхдээ сэтгэл зүг бас бэлтгэлтэй байх хэрэгтэй. Тэгээд бас жоон дарк зохиол тал руу бол орд юм лээ. Тийм байна. Гэтэ яг нэг үннийг гаргаж ирсэн үнэн л арай л та. Тэгээд ялангуяа гадаадд гарсан ч юм уу тийм яг гэр бүлтэй хамт байхгүй байгаа гэр бүлөө сүлд их олон болоод. Тий. Тэгээд одоо нэг яг амьдрах аз жаргал гэж юу нь яг юу юм бэ те? Гэхээр одоо миний хувьд болохоор нэг хин нэгний тийм чин сэтгэлийг мэдрэх, хайрлуулах тэгээ гэр бүлийн үн цэн дээр л байдаг юм болов уу гэж би боддог. Тэгээд гэтэл тэрийг ингэж тийм гэр бүлийн үн цэнийг хайрлахыг тэр тусмаа бүр хайрлуулахыг мэдрэхгүй дэлэх багаасаа өснө гэдэг бол үнэхээр хэцүү шттэ тий. Бас тийм бодоход л тийм гонигтай. Бид нар хин нэг хайрлахаараа яаж их баярлдаг гэлээ. Ямар их сэтгэл дүүрэн, догдлолоор дүүрэн байдаг лээ тий. Гэт бас намайг нэг хин нэгэн хайрлаад авахар бас ямар мэдрэмж авдаг гэлээ. Гэтэл тийм юмыг насан туршдаа үзэхгүй амьдрна гэхээр бас нэг талаар аим шигтэй тийм ээ. Бид нар чинь зүгээр гадаар явж байгаа л танихгүй ч гэсэн жоох хүүхэд харахаар л хайр хүрээл инээгээл тэгэл хайлал орсол явчихдаг шүү дээ. Гэтэл одоо нэр баг бүр балчир наснаас нэг хүн хөвтлээ хайр амсаагүй. Тэгэл өөр талд өөр хоёр өөр орчинд амьдарч ийн гэдэг маш их харамсалтай юм аа. Тэгээд ерөөхдөө миний сэтгэл нэг яг юм 50 юм шиг мөртлөө нэг тийм хөнгөн гонигтай. Тэгээ яг ямар байгааг би нэг хэлж чадхааргүй тийм тэр үед нэг тийм болж энэ 3 дахь худал гэдэг романыг төгсгсөн. Тийм. Юу нэг ингээд тэгвэл хайр гэж яг юу юм бэ? Одоо хайр гэхэрч одоо маш олон төрлийн хайр байгаа шүү дээ. Одоо эрүүмийн хайр байна, эцэгхийн хайр байна, эсвэл зүгээр анд нөхрийн сайхан хайр байна. Гэхдээ
Гэхдээ яг эр эмээ хайр эрэгтэй эмэгтэй хоёр хүний хоорондын хайр гэх юм бол миний бодлоор бол тийм үгээр бид нар бол үгээр ил хамаарал уучраа бол гэж ярьдаг те тэр шиг үгээр илэрхийлэгдэж байгаа ч гэсэн үйл хөдлөлөөр ингэж тодорхойлогдож тэгээд ийм бие биенийхээ итгэл дээр сэтгэл дээр юм зүтгэлээр ингэж өнгөлөгдөж идэг тийм их л хайр гэдэг юм болоо даа л гэж би боддог. Тэгээд энэ хороо дээр ер нь ингээд эцэг эхтэйгээ хамт амьдрна гэдэг бол үнэхээр их гэр бүлээр хамт байна гэдэг маань л ер нь хамгийн чухал тий аз жаргал. Тийм. Зарим тохиолдолд нэг алан өсвөр насныхаа хамт байгаад үедээ тэрийг нэг аз жаргал гэж мэдэхгүй учраас энийг баяр хөөртэйгээр талархалтайгаар энэ үнэхээр аз жаргал юм биш үү гэж мэдэрч чаддаггүй шүү дээ тий. Тий. Ер нь гэхдээ нэг өсвөр насныхан биш юм биш хаа. Заавал гэлтгүүгээр одоо бид нар ч гэсэн энэ эх орноосоо өөр газар амьдарч ин дээрээс нь өөр хүүхдээсээ магадгүй те эхнэр хүүхдээсээ хол нөхрөөсөө хол аав ээжээсээ хол хайртай бүхнээсээ ерөнхийдөө л хол байгаа шүү дээ. Тийм болохоор би өнөөдөр энэ гэр бүлийн үн цэн гэдэг маш юм чухал юм байна. Би нэгээ хайрлах чухал юм байна гэдгийг энэ гурыг уншаад өөрөө маш их мэдэрсэн учраас өнөөдөр энэ гурван романыг сонгож ярих гэж бодож ирсэн. За бас энэ ном гол дүрийн хоёр ихэр хүүхдтэй байгаа шүү дээ. Тэгэхээр нөө ихэр хүмүүс яг ихэр хүмүүсийн зүр сэтгэлийг ойлгоно гэж ярьдаг шүү дээ. Эсвэл нөгөө тэгж үтсэнгөө л яг наадах чи ойлгоно гэж ярьдаг. Тэр шиг энэ номыг уншаа ихэр хүний зүр сэтгэлийг бас мэдэрч чадуу юм. Арай нэг өөр ихэр бол биш байгаа шүү дээ манай. Тийм ихэр бол биш. Гэхдээ нөгөө энэ хоёр маань нэг нь ингээд би юу яачдаг гэдгсэн шүү дээ. Төөрөөд эмнэлэгтэй тийм эмнэлгээсээ гараад тэгээд сэтгэл зүйн маш хүнд дарамтанд байсан учраас гэхдээ яг ээжигээ буцаад дүүгээ буцаад олдог. Нөгөө ганцаар үлдсэн нэ. Тэгээ гэтэл нөгөө нэг Клаус маань болохоор ахыгаа ээжтэйгээ уулзуулаагүй Клаус уулз чадаагүй учраас Лукас хамгийн сүүлд ямар шийдвэр гаргасан гэхээр ерөөсөө л өөхөх шийдвэр гаргасан. Тэгээд галт тэргэнд дайруулад нас орсон. Тэгээ маргааш нь гэртэн цахаа ирэхэд галт танах энэ хүнийг таних уу те энэ хүн ингээд урьдчилан ингээд галт тэргэнд дайруулж өгсөн байна гэдэг. Гэтэл дүүн юу гэж боддгоо гэхээр яагаад гэхдээ би энэ романыг уншаад нэг юм бас их харамссан. Яагаад ахыгаа ээжтэйгээ уулзуулчихдаг юм болоо гэж. Тэр ээж нь 40 жил тэр нэг ихэр хүү мэдээж хажууд нь байгаа ч гэсэн нөгөө хүүгээ ингээ сэтгэлээ эмтэртэл хайрлж сэтгэлээ эмтэртэл эргээд ирээсэй гэж цонх ширтээр суугааш. Гэтэл ахыгаа уулзуулаагүй. Тэгээ яагаад уулзуулаагүй юм бэ гэж би болохоор нэгэн тал тийм гэр бүл байж чадаагүй. Нэгэн тал ерөөсөө сайхан дурсагдах дурсамж байхгүй, нэгэн тал одоо хайр байхгүй, нэгэн юм бутарцсан эргээд буцаага гагны ч гэсэн тийм гагнаж чадахааргүй тийм төвшөнд хүрсэн болохоор би ээжтэй ахыгаа уулзуулаагүй юм болоо та гэж би бодсон. Хэрвээ тэгтээ бас уулзуулсан байвал энэ ном баг зэргийн ч гэсэн аз жаргалтай төгсөх байсан баг. Гэтэл энэ ном маань зөвхөн үхлээр л төгссөн. Тэр захааг аваад Клаус маань юу гэж утсан гэхээр үхэлч гэсэн юм их галт тэрэг юу их давгүй санаа байна гэж бодсон. Тэгэхээр бас би ч гэсэн үхэн ээж нь маш хөвжтэй сэтгэл санааны хувьд хямарсан шоконд орсон галзуу эмнэлэгт байж гарч ирсэн. Тийм учраас галт тэрэг ч гэсэн их давгүй санаа байна гэхээр дүүн ч гэсэн амиа орлох чинь даа л гэж би бодсон. Тэгээд уссан тий. Тэгээд уссан. Тэгээд гэхдээ яг өнөөдөр миний ярьж байгаас илүү маш их юм мэдрүүлнэ ийм энгийн юм жижигхэн мөртлөө биеийн жижигч бэлчээрэн том гэдэг чинь тий. Гэхдээ маш их юм мэдрүүлнэ. Би энэ гурыг уншаад юуг хамгийн их мэдэрсэн бэ гэхээр ерөөсөн хүний амьдралын хамгийн чухал зүйл нь хайр юм байна. Би нэгээ хайрлах юм байна. Гэр бүл юм байна гэдгийг л маш их мэдэрсэн. Түүнийг мэдэрчээд нэг шийдвэр гаргадаг штэ. Зөвхөн ийм их дэмий юм байна. Тэгээд тэрний цаана бас нэг шийдвэр гаргацсан болохоор үгийг л гарч ирээд та би ингэх л хэрэгтэй маань ийм нэг сурлаа ч юм уу тий хэрэгжүүлмээр юм юу байсан. Бид нар ч аав ээжээсээ хол байгаа тий бүх зүйлээсээ хол байгаа учраас би биний хайртай гэдгээ ядаж хэлж сурмаар байна. Тэгээ очиод хэрвээ эх орондоо очиод бол мэдээж
бодож тунгаасан юмнууд бол төлөвлөсөн юмнууд бол байгаа. Тэгээ одоохондоо бол хол байгаа учраас хайртай хүмүүстэй ядаж утсаар өдөр болгон нэг ээжтэйгээ те ярьж ийл гэж би бод. Бид нар ч бас ажилтай гэж уцаар ярьдаггүй шүү дээ. Тийм болохоор та бүхэн ч гэсэн өнөөдөр яг одоо ингэ сонсч байвал хайртай хүмүүстэй цаг гаргаарай, гэр бүлтэй цаг гаргаарай. Хол байгаа ч гэсэн би рүү уцаар ярих. Нэг сайхан юм халамжлаа өгөхтэй мессеж ч юм уу тийм нэг жижигхэн юмнаас л хайр эхэлдэг. Тэрнээс биш маш их мөнгө төгрөг брендийн хувцас үнэтэй хавс байлаа гэд аз жаргалтай хайр байхгүй. Тэнд хайр байхгүй бол хизээж маш сайхан зүйл ер нь бол амтыг бол мэдрэхгүй шүү дээ. Хайрг бол яг үнцэнгүй тийм дүүрэн байгаа юм шиг боловч тэр айган магадгүй хоосон юм шиг тийм болохоор юм хайраар дутаж өссөн хүний сэтгэл зүй ер нь их хатуу байдаг болов гэж би боддог. Чи тэгэж бодож байсан уу? Тийш дээ. Тэгээ хүн хайр өөрт нь хайр байхгүй ч юм уу тийм хайр байхгүй ч гэж хэлж болохгүй. Хайр авч өсөөгүй хүүхдээ хайр аваагүй өссөн. Эсвэл яг энэ хоёр хүүхчийг өөрөөсөө уучраа олоод унахтаа унаал босохтаа босоол яг энэ өссөн хүмүүс эргээд одоо насан туршид гэр бүл зохиогдож гисэн өөртөө байгаа хэмжээгээр л хин нэг нь одоо хийж өгөх боломжтой байдаг. Магадгүй хин нэг нь тусламжаар тэр одоо хайрын сав гэж бас хэлж байгаа юм тийм хайрын сав дүүргэгдсэн бол тэр чинээгээр бас тэр савнаасаа бусдад хуваалцах юм гэж бодож байна. Тэгэхээр эргэцүүлж бодохнаас айгүй чухал юм шиг байна. Эргээд бид нэр яг хайр аваад байгаа юм энэ чинь яг үнээр хайр халамж юм байна штэ гэдгийг ойлгоод ухаарсан бол энэ бол хайр юм аа гэж нэг тодорхойлж өгөөгүй ч гэсэн мэдэрсэн мэдрэмжээрээ дамжуулаад өөрөө дараа нь хийгээд бас мэдрүүлэх боломжтой юм тийм. За хоёул нэг комент шалгах уу. За Рамэндгээ хүмүүс орж ирсэн байна. Нэг ботыг нь уншаад дуусангууд бодолд их автуулдаг бас хурдан дараагийн ботыг нь унших хүсэл шууд автуулдаг гоё ном гэсэн ихэ баярлалаа. Эрхчлөөг бол хязгааргүй өгсөн ном аа. Жоо бодмоор байвал. Тэгээ роман гэдэг энэ том ном биш вэ? Би ингээ харж ин л та. Нэг жоохон том гартай эмэгтэйчүүдийн гарны хэмжээт баг болохоор ч юм шиг тий. Үнэхээр нэрэ бодох, эрхчлөөг бол үнэхээр л мэдрэг гэсэн. Би бас айгүй олон төрлийн сэдв байж тээ. Бид нар ч яг бичсэн атлаа. Энгийн хэрнээ монголчууд л нэг хавтар юм дайм маань юг гарах мэдэхгүй штэ. Тийм бид нар бол мэдэхгүй тий. Солонгосын хувьд бол мэддэг арт хүн байгаа аахгүй тий. Иймэрхүү байдлаар шин тийм мэдрэмжийг аваад шин зүйлийг төсөөлж бодож бас болох юм байна. Янз бүрийн мэдрэмжийг. Энэ номнууд хаагур загдж байгаа гэж бахан номны тохиолсон Норемэнд хөөх ямар гоё ном бэ болор тэгээ баттар зүрх яалал лава хадгалах уу гэсэн тэгнэ бид нар өнөөдөр нэвтрүүлгийн дараа хадгалагдаад үлднэ. Энэ номын нөгөө Солонгост зарж байгаа тийм бичиж бас яг доорн те энэ номын Солонгост зарж байгаа шүү инх насан шагчгүй гэд лирикосын борлуулагч юм гэдэг зарж байгаа гинэ. Болортой ихч ороод ирсэн юм шүү. Өөрөө зохиогч түрүү яг сонсож байлээ гэжсэн чинь сонсож байна. Баярлалаа. Манай сонсож ч гэсэн бас баярлалаа гэж хэлэх байхаж байна. Тэг нэг ярьжсэн чи ороод ирсэн байна. Сайн хүн санаагаараа гэдэг шиг. Аха. За тэгээд өнөөдрийн хаан нэвтрүүлгийг ер нь дуусгах төхөж байна. Хоёлаа бас яг яри гэсэн миний магадгүй асуучаасаа гэсэн зүйлийг би асуугаагүй байвал хариулж өгөөч. Үнэхээр ном бидэнд бол тий маш олон юм боломжийг олгож байгаа байхгүй юу? Үнэхээр бид нар дайны цаг үед амьдарч үзээгүй. Гэхдээ ном уншсанараа тэр тухайн цаг үед очиж чадчихээн. Алдаа гаргадаг хүн байхгүй ч гэсэн тэр алдаа ухаарл тий зэрэг хамтд нь биднэрт бас мэдрүүлж чадчихээн. Тэгээд хин нэгнийг хайрлуулахыг эсвэл бүр хайрлуулаагүй өсөх ямрыг тий амьдрах ямрыг бас бидэнд мэдрүүлж чадчихээн. Тийм болохоор манай сонсогчд маань бүгдээрээ уншдаг байгаасаа гэж бас уриалмаар байна. Тэгэл яах вэ? Хичнээн одоо цахим ертөнцийн нэлээд хөгжсөн ч гэсэн цаасан номер юу л нэг гоё хантай шүү дээ. Гал дагуулчихсан тийм. Яг нэг гартаа баригдаад тэгээс нөгөө номыг дуусгаал номоо хаах ч бас нэг гоё тий. Заримдаа бас бүр нэг юм хаамаргуур зохиолж бас байдаг тий. Эсвэл шин ном бэлгэнд авч юм. Ингээд яг цаасан номны хувьд л ямарч ингээд гоё гоё зөндөө байна. Тэгээд ядаж хэдүүлээ хамтдаа айгуу сайн ном уншдаг бай. Ном уншиж бид нэр ингээд ялангуяа гадаадд байгаа монголчууд бидний үгийн сан нөгөө хэрэгэлдэггүй өгнүүдээ энэ ч уншихтаа нэрээ ийм гоё үг байдаг штэ гэдэг юм уу тий. Хилээ мартахгүйгээр илүү гоёор навч хадгалах боломжтой гэж бас бодож байна. Тэгээд
нэвтрүүлгээ маань сонссон та нартай баярлалаа. Бас орчуулагч Болор Туяа эгчтэй баярлалаа. Бичиж гин би орчуулагчд байгаа юм аа. Хэрлэн энэ намыг сонгосонд их баярлалаа. Бүгдд нь амжилт хүсье гэсэн байна. Баярлалаа Болор Туяа эгчээ. Тий Болор Туяа эгчтэй маш их баярлалаа. Тэгээд ийм маш гайхалтай зохиолыг орчуулж те бидэнд хүргэж агаад дараагийнх нь маш орчуулгын зохиолууд ч гэсэн бас тэсийн ядан хүлээ. Тийм хүлээж байгаа шүү. Таны өстой би одоо энэ шууд барыг аваад үлдчихмээр саний. Зарнаа. За тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг энэ хүргээд өндөрлөе. Дараагийн энэ сарын үлдсэн нэвтрүүлэг хийх маань хаан тий. Тий дараагийн нэвтрүүлгээр ямар ном ярилцмаар байгаа бас комент хэсэгт оруулж өгч болно тийм ээ. Санал болгоод ер нь энэ номыг уншсан уу? Энэ айгу ярилцмаар ном байсан ч юм уу тийм санаа оноо байх юм бол манай нэвтрүүлгийн дор комментаар чөлөөтэй үлдээж өгөөрэй гэж хэлэх байна. За баярлалаа. Дараагийн нэгдүгээр өдөр Монгол 9 цаг гэсэн. Тэгээ энд болохоор бид Солонгосын 8 цаг, Монголын 9 цагаар хамтдаа эргээд уулзцаая. Баярлалаа. Баяртай. Баяртай.